Хаанаас хаан хүрч юм бэ? Оо, би энэ зураг Утас мутсаараа яриахгүйсэн. Уцаа. Биш. Сонин сайхан юу байна? Юу байх вэ? Найз нь онцон юм хийсэн юм байхгүй. Хийсэн юм байхгүй. За. Өнөөдөр найзандаа ирсэн юм чинь гоё тухлаарай за юу. За. Найз нь өчигдөр нэг хоол унд мунд юм гаргаад. За, яах вэ? Миний найз энэ сайхан гоё. Найз нь удахгүй төгсөж байгаа юм лээ. Зүгээр миний найз гоё гэрте байгаа юм шиг байхгүй да. Би юу? Хөш хөш. Гү чи юу хийж байгаа юм? Өө, юу их вэ? Найз нь бас нэг гэрте байна бас нэг. Өө, энэ харин миний хөөй хөөй чи болиж. Ява. Наа чи хөш. Би тэр Америкт явж байхдаа авсан наа чи бүр гарын үсэг мүсэгтэй хөөй. Та юу? Ам амаа арчаад. Тийм, чи гэрте байгаа юм шиг байгаараа найз нь гэрте байгаа юм шиг л байж. Яа, чи нээрээ. Болчих юм уу? Би шалдаа явж байгаа уу? За тэрнээс одоо наатхан өмсөд явж исэн тэр шалдаа яваад юм. Цэвэрхэн өмсөрөө. Илоны юм махмлаад. The next day. Яа. Юу хийж байгаа юм бэ? Юу гэдэг бууз хийгээл явж байна. Бууз чи юу хийж байгаа юм? Хэм би юу? Тийм. Юу чи энэ чинь манайх юм байгаа үстэй. Үгүй тийм л дээ. Ирлээ мэрлээ гэдэг хэлэхгүй мээр ганцхан хүний бууз хийдэг шүү. Яа яа. Нэг хөрч чи өөртөө зурж бууз хийсэн. Чи энэ хөргөгчинд байсан бууз чи гинсэн юм уу? Тий. Ха? Тий, тэгсэн шүү дээ. Наадах чи бол нөгөө цагаан сараар ээж хүмүүст өгнө гэж. Өө, тийм үү? Тий. Өө, найз нь нөгөө зүгээр гэрте байгаарай гэсэн бол. А Болчихоо. Үгүй зүгээр. Миний зүгээр гэрте байгаа юм шиг байхгүй та. Зүгээр нөгөө асуухгүй л. За тэр яг энэ гоё бууз, аймар гоё бууз. Биш найзаа. Аа? Хоёрын ер нь гэр мөртөө нохоод жигээ болов. Аа? Гэртээ нохоод жигээ болов. Утас хоолой. Нааш миний даа нааш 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 ингээ ингээ. Наа. Юу ч энэ хөөрхөн амьтан чи. Яа тэ? За чамар да. Яс чи ядарч. Хүш. Чи энд юу хийж байгаа? Би чи нэг унтаж штэ. Хөөе, энэ чинь миний орон штэ хөшөө. Чи өөр өрөөнд байл та. Чи миний орон дээр хэвтсэн юм уу? За тэр ямар аймар юм бэ чи. Яа, за ёстой жинхэнээс унтъя та. NANI? Хэн бэ? Чи өөр юм бэ? Нөө Ганаа чи юу? Ганаа юу? Ганаас тийш гараа явсан шүү дээ. Яваач чи одоо. Би Ганаа. The next morning. За. Ерөнхийдөө бол таалагдчих нь уу? Тий, айгүй сайхан байр биш. Тий. Гоё. Найз нь бас дөнгөж сая байрыг шинээр авсан байхгүй. Тэгээд өөр чи гадагшаа явах гээд найз нь. Тэгээ ярьсан даа юу? Ярьсан даа ярьсан. За тэгвэл тэгээ. Ёстой таалагдлаа. За тэгээ. Би бас залуу хүн бас гоё бас хямдхан өгч шít тийм ээ. Тий. Үүн наашаа өлгөн. Биш, энэ нохойг аваач. Би одоо гадагшаа явах чинь нохой авах хүн байхгүй. Болох юм уу? Болно шүү дээ. Чи авах юм уу? Хүн хэрэггүй дээ бараг. Тийм үү. За тэгвэл юу идэх вэ? Байр авахдаа За тэгэх. За тэгээ. За ярьсан. Хөөе, сайн уу? Сайн сайн. Энэ манай Дүү чи юм уу? Үгүй хүн байр үзэж байгаа. За. За. За баярлалаа. Тэгээ. Тий, ярьсан даа. За. Хөөш энэ нохой мохойгоо авал та. Хүн амьтанд уулзаж чинь балай маш юм чинь. Гүйлдэг. Чи юу гэж байгаа хүний нохой? Чи яг чи байр авах юм уу? Үгүй, байр зарж гин энэ байрыг чинь. Энэ байрыг чинь гэж. Ямар байр? Энэ байраа зарж гин би. Чи юмнууд аваад ирдэг шиг яваарай. Чи одоо юу яриад байгаа юм бэ хөш? Чүмэг тав. Хэн бэ? Оо, сайн байна. Сайн байна. Нааш. Энэ Улаана гэд манай дүүгийнх мөн үү? Улаана гэж юм байхгүй тахаа. Улаанаг энэ Гантулга гэд Улаана гэж бид нар нотогтой. Гантулга. Тий, Ганаа юу? Тий. Өө тий. Ганаа энэ байр. Үу ээ. Хүрээд ирэв. Ах нь хүрээд ирлээ шүү дээ. Юм зодор нохой ингээд За чи юу огтон шиг айсаа. Ах нь сая өөр орж ирлээ. Сайн явж ирэв юм яах. Өө ёстой ядаж үхэл. 2 өдөр хоёр шөнө өгөхгүй. Манай ахаа. Ахаа. Яасан хөөрхөн боргоо вэ? Тийм. Энэ за энэ Танай найз уу? Нэг хамаагүй энэ байр. Миний дүү чи яасан сайхан оронд байр. Цагаан амраал ус цасанд ороод хоол унд хийгээд ах нь одоо усанд орохгүй л энэ бүр үнэр танаар. Харин за яах вэ? Гоё үнэр. Би өөрөө энэ өөрөө чинь бэлтгэсэн байгаа зүгээр заяа. Одоо сайхан ядаж байгаа. Гутал орчлоо. Гэрте байгаа юм шиг байгаарай гэсэн юм шүү дээ. Тайлбарлах юм уу? Зочныг. Харин тайлахаар яах вэ? За чи хоол гэж. За. За. Хэдэн 30 тэвлээ шаалаад. Оо, энэ нэр Хималай гээд энэ оч нэрээ шүд цайруулдаг шүү дээ. Эхнээс сууж юм бол. Ой, сайн уу? Оо, 0 юм. Тий, чи тохичихгүй соёлгүй юм. Яасан? Оо, ямарсан ч юм шүү дээ. За, сайхан. Шүдээ угаач. Гарнаа. Хүнд сойзноос нь юу юм шүү дээ. Эд хандаг. Чинь ялтай гэж. Хөш. Яа миний. Үгүй та энд юу хийж байгаа? Чи өөрөө юу хийж байгаа чи? Хүмүүс орж шүү дээ. Үгүй юу чи би усанд орж штэ та. Үгүй тэгэл зүг орж шүү дээ миний дуусан юм нэт. Юу уснаас юм та нар миний хоо сойзоор ухаагаад штэ бас. Үгүй чи янз бүртэй хүүхэд вэ? Аа? Юу гэж байгаа? Өдөөнийгөө чи хээгүй шүү дээ. Юу би хээтэй тэгвэл би хээтэй. Хахад энэ чи буцаагаад угаагаад тийш тавьчих юм дээ. Тэ. Намайг аа сойзчгүй ирсэн. Та гараач тэ. Ганаа. Ах нь угаас орж чадах. Ах нь одоо 7 8 өдөр нэлээд удаа шүү. Гэх. Ганаа оо. Явал та. Чи мань доош юм уу? Хөөшөө Ганаа. Яава. Чи над ид уусан юм жоохон цэвэрлчихээч дээ. Гэртээ байгаагүй юм чинь өөрөө босч ирэл цэвэрлэж шít. Юу гэсэн үг чи бас арай л дэндүү дур. Хөөе. Чи энэ юм түрээслээ үзэж байгаа юм уу манайд? Аа? Наа чи бүр цуврал чи бүгдийг түрээслэсэн юм биш үстэй арай. Одоо энд одоо нэлээд удах юм чи одоо тэд угаасаа үзэх юм байхгүй. Нэг ус түрээсэлсэн шít. Тэ мөнгийг би өгнө те. Хөш. Энэ хэн ачуу? Тоби. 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 Тоби хаана? Та зүүн хэсэсэн нохоо юу? Зүүн гэж өгч байгаа миний хөөрхөн жижигхэн юм жижигхэн. Хаана? Тэр зурагтны дор. Аль зурагт? Тэр. Наа чи ахиж хөдлөхгүй. Лаанд хийж аваад буслахаа хийцэн. Хөш нөхөө юм. За. За. Тэр хэсэг болж байгаа юм уу гэж. За. За. Шал тэнэг юм аа. За байж. Ажил ажил. За шууд. За боллоо. Байж үзээч. Үзээч. Болчихсон шүү дээ. Миний юм гарь үзээд байгаа. Шүн багал зогтоод авсан. TV Top бичлэгийг үздэг та бүхэндээ маш их баярлалаа. Бичлэг таалагдсан бол subscribe дарахаа мартуузай..